Тэгэхээр өмнөх жилд бол манай боловсролын зээлийн сангаас 30 орчим тэрбум төгрөгийн санхүүжилт бид нэр хийсэн өнгөрсөн хичээлийн жилд. Тэгэхээр энэ 30 орчим тэрбум төгрөг юун зарцуулагдсан бэ гэхээр нэгдүгüүрт бол үндсэндээ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо хөгжлийн бэрхшээлтэй оюутнууд эсвэл гэр бүлийнх нь аль нэгэн хөгжлийн бэрхшээлтэй болвол тэр сургалтын тэтгэлэг олгодог. За энэ бол нийт 5600 орчим оюутнууд олгоддог. Энэ бол эргээд 5600 оюутнуудаа бүрэн олгодод явна. За хөдөөгийн аслагдсан аймагаас одоо 10,000 орчим оюутнууд орж ирдэг. За энэний одоо тээврийн хөнгөлтүүдийг бид нэг тэрбум орчим төгрөгөөр өгдөг. Энэ санхүүжилтүүд бүгдээрээ хийгдгээрээ урдынхаа ажил хийгдэд явна. За өндөр оноотой авсан, ЕШ-ийн өндөр оноо авсан хүүхдүүд төрийн захиалгаар сурж байгаа, одоо багш мэрэгчлэр сурж байгаа, сувилагч, багийн эмч мэрэгчлэр сурж байгаа энэ хүүхдүүдийн тэтгэлэг яг урд оныхтайга адилхан энэ тэтгэлгүүд олгодод явна. За энэ жилийн боловсролын зээлийн сан дээр ганцхан өөрчлөлт орж байгаа. Энэ бол нөгөө дэлхийн шилдэг зууд орсон одоо оюутнууд гэж жилд бол нэг үндсэндээ нэг 40-50 орчим оюутнууд байдаг. Энэ оюутнуудын мөнгийг бол одоо бид нар энэ жил өгч чадахгүй гэдэг энэ мэдээлэл хийсэн байгаа. Ягаад гэвэл ковидын үед манай салбараас тодорхой мөнгө тодорхой санхүүжилтүүд татагдсан. Тэр утгаараа өнөөдөр яг 21 онд дэлхийн шилдэг дээд сургуулиуд сургуульд орсон хүүхдүүдийг санхүүжүүлэх төлөөр байхгүй, санхүүжүүлэх хөсөө байхгүй учраас нэг жилээр хойшлж байгаа. Нэг жилээр хойшлж байгаа гэдэг утга учир нь бол инжилээс ахуулаад Монгол Улсын ерөнхийлөгчийн одоо нэрэмж тэтгэлэг гарч ирж байгаа. За энэ тэтгэлэг бол 330 сум 170 одоо хоронд ЕШ-ийн өндөр оноогоор жагссан хүүхдүүдэд тийм ээ нэг жилийн одоо хичээл нэг жилийн хилний тусгаалсан хөтөлбөрөөр бэлдээд ирэх жил одоо дэлхийн шилдэг дээд сургуулиуд суралцах энэ боломжуудыг хангах тийм ээ. А тэр сургуулиуд төгссөн хүүхдүүдэд энэ тэтгэлэг үргэлжлэх. А мөн одоо цаашдаа засгийн газрын хамтарсан хөтөлбөрөөр жил бүхэн 1200 хүүхэд суралцдаг. Энэ 1200 хүүхдээс энэ хөдөөнөөс орж ирсэн одоо тэр дэлхийн шилдэг зууд амжиж орж чадаагүй нэг 400 хүүхэд үлдэх юм бол тэр 400 хүүхдийг гадаадын тэргүүлэх ихтэй сургуулиудад одоо сурах энэ боломжоор хангах ийм хөтөлбөрөөр хэрэгжиж байгаа. Чаашта ер нь бол бид нар дэлхийн шилдэг зууд бакалаврын сургалтанд гэхээсээ илүү магистр, докторантурын сургалтанд одоо сургах энэ тэтгэлгийг олох ийм бас бодлогод хэрэгжиж явна.